баярлалаа. Тэгэхээр Монгол улсын 32 дугаагийн ерөнхий сайдаар томилогдож байгаа оюун эрдэнэ танд бас баяр хүргэж амжилт хүсье. Тэгэхээр амаргүй хэцүү цагт ийм хариуцлагатай бас албанд томилогдож байна. Ер нь бол бас нийслэл болоод энэ баян зүрх дүүрэг орон нутгийн иргэд залуучуудтай уулзаад явж байхад бол шудраг ёсны хүсэмжлэлийг бас их тавьж байсан. Тэгэд хөрөнгө мөнгө шаардахгүй ийм одоо шудраг ёсыг цааштан бас одоо анхаарч ингэж ажиллах тал дээр санал зөвлөмжүүд бас өгчээсэн. Тэгэхээр хөрөсөх ерөнхий сайдтай засгийн газар энэ удаагийн улсын их хурлтай хамтарч бас шудраг ёсны илэрхийлэл болсон шүүхийн шинчилгээг бас хийж чадсан гэж үзэж байгаа. Тэгээ ер нь бол олон одоо оновчтой бодлого шийдвэрүүдийг гаргаж мөн одоо олон ажлын эхлэлийг тавьж бодит ажил болгож чадсан байгаа. Тэгэхээр одоо энэ бүрэлдэх засгийн газар маань цаашдаа бас энэ төрийн Монгол төрийн залгамж чанарыг бас өргөжлүүлж тэрийг нь бол бас илүү их анхаарч төрийн үйлчлэгэн дээр одоо иргэдтэй илэн далангуу товч одоо тодорхой хүнд сурталгүй хариуцлагатай ийм ажиллаж байгаасаа гэж бас хүсэж байгаа. За тэгэхээр Оюун Эрдэнэ сайд өөрөө Асын хараа гэсэн 2050 гэсэн энэ Монгол улсын хөгжлийн баримтчгийг 2000 гаруй эрдэмтэн судлаачтай ингэж хамтарч Улсын их хурлаар хилцүүлж батлуулсан. Тэгэхээр энэ бодлогоо хэрэгжүүлэхдээ Монгол улсаа хөгжүүлэхдээ хамгийн гол нь бас байгаль дээлтэй эдийн засгийн бас өртөл болголгүй байгаль дээлтэйгээр энэ ногоон хөгжлийн түүчийг бүхий салбартаа бас түүчэлж бодлого болгож явахыг бас хүсэж байгаа. Тэгэхээр миний хувьд бол энэ ногоон хөгжлийн төлөө тууштай бас хамтарч дэмжиж ажиллах болно. За ер нь бол иргэд ялангуяа бас эмэгтэйчүүд маань тэгш оролцоог хангаж энэ хүний эрхийг зөрчихгүй байх хариуцлагын тогтцолтойг бас шаардаж байгаа. Тэгэд энэ дээрээ бас ажилдаа илүү их анхаарч ажилласаа гэж хүсэж байна. Тэгэ таныг бол маш олон ажлууд хүлээж байна. Энэ гадаад одоо гацсан иргэдийгэ ирүүлэх дээрэс нь одоо вакцин гээд маш олон ажлууд хүлээж байгаа. Тэгэхээр энэ олон ажлуудаа эрчтэй, хүчтэй, зоригтой шин техник технологи инновацийг ашиглаж улс орноо хөгжүүлэх үүсч нь улам их амжилт хүсье. Баярлалаа. За сарамж мөгшөө үг хэллээ.